Сайн бацхан үзэгчдээ LCN суугаар 1-р, 2-р, 3-р өдөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлж байна. Манай өнөөдрийн зочныгаа бол би нэх танилцуулах бараг шаардлагагүй болов. Хэл мал гурвтайгаа байхад хэн баян, Монгол баян гэдэг алдарт үгийг хэлсэн Зундын Доржгой өнөөдрийн манай зочноор оролцож байна. Тэгэхээр Зундын Доржгой бол маш олон цол гуншинтай, тэр болгоныг та бүгдэд хэлэх шаардлага байх. Хүмүүс зохиолж сэтгүүлж яруу найрагч гэдгээр нь мэдхээс гадна төрийн шагналтаа гээд маш олон төрийн шагналууд байгаа. Тэгэхэд та бүгдэд өнөөдрийн энэ ороо босхой цаг үед бас ахмад түүний үгийг сонсох нь зөв байх гэж бодож байна. Ялангуяа өнөөгийн залуучууд дөнгөж 40 хүрч яваа залуучууд бол таны үгийг 74-тэй хүний үгийг сонсоход бол нөгөө ахмад түүний үг алтнаас илүү үнэтэй гэдэг шиг тийм зүйл болох учраас өнөөдөр та бүгд бидний ярилцлагын дундуур нэг 10 минутын хугацаа өгөн доогуур явж байгаа утсаар Зундын Доржгоогаас өөрсдийн санаа оноо бодсон зүйлээ асууж болно. За, сайхан зуншиж гэнэ үү? Баярлалаа, зуншлага сайхан болж байна шүү дээ. Би хаагайгүй юу? Аа, зүгээр зүгээр. Одоо дайжгүй юу? Үгүй тосол та. Илэнгийн зэрэг мэрэг зэрэг. За. Өнөөдөр та бүхээр одоо юун тухай ярих вэ? Энгийн яриахаар бас нэг хамаагүй ус төрж өд баймааргүй байна. Эсвэл тулж яруу найраг бас яриад баймааргүй байна. Таны бодлоор ямар маягаар эхлүүл зүгээр гэж бодож байна? Танай телевиз чинь ээж уу шууд төгөх өргөн сууг юм байна шүү дээ. Тэгнь. Магтлж хэлвэл. Ер нь манай нэвтрүүлгийг ялангуяа орон даяар бол үзэж байгаа. Аа зүйтэй тийм. Хотын захуудаар үзэж байгаа. Аа тийм. Уушгүй яг хуу инновашн энэ бусад юмнуудад холбогдох юм аа. Аа зөө зөө. Тэр их ч агас ус мэдээ тийм. Тэгэхээр юу л даа хөө асла чивтэр яг Германд Ваймер хотод нэлээ байсан ухааны юм болоо явчиж байна. Баймир хотод биотигийн гэр мөзий биш тий. Олон дөрвөр байшин. Тэнд чиг ройтиго 79 настай байхад нэг айр үндэстэн 19 настай хүүхэн ковид тэмүүлээд тэрийг аваа суусан шүү дээ. Тэр хоёрын барим өлтөр баймир дом мөзид байж байгаа шүү дээ. 2 дугаар өнө 3 дугаар курсээсээ яг тэр ГЦ плац гэдэг дээр ГЦ плац 9 гэдэг номерт амьдарч байсан. Тэр хажууханд нь байгаа шүү. Хажууханд нь. Доороо талхны илгүүрт нь. Талхны илгүүрт. Тэр үед л хямдхан байсан л да аюутан байхад зөв герман үед. Тэнч би герман байхдаа соол хийвэл баймар орчдгийг. Аа. Тэг ГЦ-ийн сонирхоо тавихгүй. Шийдлэр ГЦ-ийн хоёр чинь германы сонгодог хоёр хүн. Одоо хөшөө нь байгаа шүү дээ. Тий, хөшөө нь байгаа. Аа германы хамгийн айх тэр яруу найр чинь байгаа. Хайны. Хайны. Хайныг манайх ерөөс мэддэг юм тэр их сонь юм. Хайны одоо тэр юуны яг Наполеон үед байсан юм шүү дээ. Тий, тэр хээрийн шүх буусан боловч бодлын сумын дууссан боловч хээрийн шүх уугаагүй шүү. Буудлын буудлаар шүлэг олныг хэлсэн хэрхэвч юм артуу гэж хэлсэн шүү. Ийг аюултай юм байна. Тэгэхээр чи одоо магадгүй интернет дээр хүмүүс бичээд байгаа шүү. Энэ саарл ордон сууж байгаа нөхдүүд хэзээ нэгэн цагт тэгээд энэ хоёртой айлтхан одоо айгуут бол дээлээ нөмөрхүүлудаа л гэж та тэр талаар юу гэж бодож байгаа юм? Би ч одоо улс төрж их дургуй болсон. Урд дашуулбар зэний хэдгээр өвчин одоо ерөөсө төмөр шатааш шахдаг байсан. Тэгээ валбар зэний хоёр хоёулаа хөндлөнгийн шалтгаанаар таалдагчлөө. Тэгээ би бас нэг тоо гороо дэлхийж явмаар байж тэгээ. Гэхдээ энэ чи одоо нөгөө та улс төрийг сонирхохгүй улс төр таныг сонирхоод байна гэж үг гараад байна шүү дээ. Баггүй тэр нэг тийм шаг үг байдаг. Тэгтээ одоо би улс төрж Одоо таны энэ нэвтрүүлгийн энгийн яриа гэдэг надад их сайхан таатай сонсогдож байна. Юм болгоо энгийн байдгийн. А энгийн болгон энэ Монголоос эхэлсэн байдгийн. Жишээлбэл одоо онсон хэдгүүрт бүтээрэг техник одоо үхэр тэрэгний хийгээс дугуйнаас эхэлсэн гэдгийг цэндийн дамжсан Германы Хүмбольд их сургууд зөвлөх багшир багта их том статтай бичсэн байгаа. Энэ аргагүй шүү дээ. Эхлэн чи ухаантай хүн чи сэтгүүлч хүн барилгын дээр бодоод үзэх хэрэгтэй. Энэ үзэж байгаа ард түмж бодох хэрэгтэй. Монголын нүүс төвчөө гэдэг зохиол байна. Энэ бол энгийнээс энгийн агуугаас агуу. Хамгийн энгийн зохиол. Энэ зохиолд яг хөш шүлгэл хийж болно л дөө. Эрдэм түмний төхөнд эрт ч одоо ч хараагүй эхмийн дэд нүүс төвчөө овог нэрээ тавилгүй бичид туурил дэлсэн онгод ордон бэлэг танха яруу найрч Монгол гэж хэлж болно.
Үнэн тэр үеч одоо Чингисийн үед Чингисээс хойшоо бас нэг хэдэн 2-300 жил монголчууд бол дэлхийд дасалгажээлээ. Тэр нь хамгийн гол нь энгийн чанартай байсан. Энгийн юм их өргөн түгээмэл байдаг, их урд удаа насалдаг, их үчирхэ байдаг. А тансаг гоё юм нуус байдаг, эвдэр чимхэн амархан. Одоо шилэн орд хашуудууд нурын шүү. Арсуул цадас гамзатын шүлгийг манай шарвын сүрэнж олон иш татдгийн. Тэгтээ агуу их улсын хилсүүгийг давтаад байвал нэг нь точвол олчихно л доо. Энэ удаа яг нэг цохойлгоё. Энгийн шавраар хийсэн баар хамгийн сайн байдаг. Энгийн төмөрөөр хийсэн сэлэм хамгийн хурц байдаг. Энгийн утсаар хийсэн торг хамгийн тансаг байдаг. Гэх ухааны. Тэгтээ зэг ер нь энгийн юм бол их хүчтэй. Тэр нь одоо явж одоо Монголын амьдралаас гарцсан. Монголын амьдрал буучаад байна шүү дээ. Ухаантай та нар бодоод үзэх хэрэгтэй. Монголын нуус төвчөө тэнгис талыг гаталж ирээд өрт чин хоомрол хоёр ингээ хөөгч шуухтай болсон чинь ингээ 7 үе 8 үеийг тооч байгаа. Довуу мөргэн тэрний бац яах вэ? Тэгсэн чинь энэ чинь ерд явж явж удмын төвх одоо хүн чинь яг 8 үе садан барилддаг 9-р үе дээр очоод хоёр тишээ болдог. Тэр овгийнх нь гэрэлж болдог байх. Тэр нуус төвчийн хийцэл гоо. Тэг ерөөсөө энгийн юм шиг тийм агуу их юм ер нь байхгүй. Ухаандаа манай монголч нь их энгийн гэх санаа ордсон шүү дээ. Ухаандаа энэ ардын дундар хоёлоо нэг яриад үзье заа. Энэ хамгийн хүнд ойлгомжтой. П1-ийг яа бие сарны нийтл болтлоор гэдгээ Германд, Балканы хойд, Кавказд, Горно Алтайд энэ судалгааж хийж байсан юм. Ухаандаа хамгийн энгийн, хамгийн санаа савн дурнгүй одоо юу гэдэг материал хэлээр яах юу сэдвийг ардын дунд хийж байгаа юм. Шин Цонхон дээр суусан ялаа нь бол цочоод нисэх намархан, цохлоод ирсэн үеийн үрийг цохоод өөхөд хэцүү. Орон дээр суусан ялаа нь бол ойгоод нисэх намархан, оногдоод ирсэн үеийн үрийг орхиод явахад хэцүү гэж байна. Гэхдээ ялааг дуунд оруулчихсан шүү дээ. Санаа дурмаггүй байхгүй. Ялааг шүлгэнд оруулж гэвэл хүн шаална. Тэгэхээр энэ бол яг үнэн байгаа байхгүй юу? Тэр дуунд мянган жил дуулж байдаг. Тэрэнд ингэж болохгүй. Оцрохгүй. Одоо ахаан тороо гэж лоолоо гэдэг үү? За тийм. Тэргээ лоолоолоо гэдээ дуулаад байгаа гэдэг. Арийнхаа тарианд орчлоо. Алтанхан юм бивээлээ. Арин шин муутай хүний үрийг аргадад суудаг орвоо байж. Лоолоолоолоолоо. Шинж муутай лоолоо нь шинжлэр хайшаа явчихо гэж. Энийг дуулаа л гоо. Шинж муутай лоолоо шинжлэр хайшаа. Шинжлэр хайшаа явчихо. Тэгээ ийм одоо энгийн манай ардын дуу чи хурчны юу гэсэн энд хамгийн энгийн шүүрч авчих гэдэг. Тэр юм уян болгодог, дуу болгосон, сэтгэл санаа болгодог байхгүй. Ухаандаа би бол зөв шоу хийж байгаа юм биш баслаа нэг үзэж байгаа усуд нэг дуучин гэж энэ ч үнэмшиг би Монголын ард түмэн Итали хоёр агуу их дуучин орон. Миний нэг охин одоо би 12-3 хүүхдээ нэг нь Тэнгэр ханд Итали Милэн хотод бол данаатай уусэр аваа танад ардын дугаяг байгаа цаагаа гүгэ уцаа тэгээд байгаа. Энд чи хүн болгоо гоалн Италид дуулж байгаа. Италид дуулаад өх юм номын санд дуулаад өх юм тэгээд одоо нэг цай ухцурт дуулаад өх юм би л одоо таг дуугаа суугаад тэр. Тэгтээ ухаандаа ингэж байгаа. Одоо голиог бол одоо дуунд оруулах гэхэд шүлгэнд оруулах гэвэл хэн ч оруулахгүй тэр нь өвшөр яах юм. Голиог. Тийм. Тэгтээс Монгол ардын дунд говийн дууруулнда голион чи муудаа дунгуур болтоо зүрхийг дуулаад хүүхэн чи муудаа сонигдно шаргын дууруулнда Шоцгойч мудод онгодно, Сана сэтгэдэв дуулуулад, Хүхэн чы мудод үдэнгэ. Нэг тэмээтэй эмэл тэшвэлж болт хийцэн. Ямар тэгэлдэр хүр байхгүй. Ярган айлж байхгүй. Зүйн малчаард л хийцэн. Тэр хорийг л, тэр холиог, ялаг, Ахаан тороо хүлтэв болгож. Тэгэлээр энэ бол би эмгий ярган тэшвэлж нийлүүлж хэлээд байж тээ. Айс нийлүү болгоо. Энгийн юм юм хүчтэй. Тэгэл хэлжил чадвал аргын хөл чадвал энгийн юм шиг агуу юм байхгүй. Йоо тансаг гоё юм гэдэг чинь зөвөр ангар шаасан шиг юм байхгүй. Дор агар. Хэдэн наснаасаа эхлээд одоо ийм авьяас тодорч эхлэв танд? Багаа. Би ер нь өөрийгөө авьяастай маягтай гэж боддог. Аа одоо тэгэл юу. Улс үүтгэж боддог ч юм уу гэж би бас амитхгүй. Намайг зарим хүн тоодгом, зарим хүн гайгүй л гэдэг юм. Тэгтэр нь би өөрийнхөө шүлэг мүлгийг бол өөрийнхөө өмнөөс нь уншдаггүй. Би тийм зохиод, ийм зохиод бичсэн гэж ерөөсөө би ярьдаггүй. За би хүүхэд жоохтой бол ерөөсөө ярьдаггүй. 12 гөр хүүхэдтэй гайгүй гайгүй жаал. Тэд нар яг
хуурлуулаад дугаар шаарлуулаад явуулбал хүүхдээ тэжээл гэнсэн тийм байхгүй шүү дээ. Германд бол 18 мөрхөн хөөгд гаргачихсан тийм бид өсөсний татвар авна. За дэлтэн доошоо дуцаарах 9 дээр суусны мөнгө авдаг шүү дээ. Тэгээ Монгол бол хөөрхимэн гээд хоёр өгшин хүүхдээ зэргээс ихтэн гэр барьж гэн ачийн үсгэн ингээл бүгдгүй гэдэг. Энэ бол Монголын сэтгэл хилдэ муу юм биш. Өвөө эмээнэр бол ач хүчээ харах юм шүү дээ гэсэн ойл. Өөрөөсөө тэр чинь шээс бастаа нуцалцдаг байхгүй. Тэгээд энэ сайхан жаргал шүү дээ. Тэр нь яг одоо сэтгэл санаа тэрвэрэ Монгол их баян. Тэрвэрэ сайхан баг. Хүүхдгүй хүмүүс хэцүү үсттэй. Ээ тэр чи одоо ёстой баларчихгүй юу. Бас сэтгэл санаа дандаа одоо хөнөөтэй юм шүү дээ. Үр хүүхдтэй хүн ч одоо сайн ч бай муу ч үрдтэй хүн нэг л баян шүү дээ. Одоо тэгээд сүүлийн үед л мөнгө үнэтэй болсон, юм үнэтэй болсон хүн чинь олон хүүхдээр яахан гэдэг болоод шүү дээ. Гэхдээ энэ чинь ийм мөргөн уудам мал бай. Олон мал бай. За энэ малч одоо хувьд очиод 10 удаа шигслээ 45 сая болчлоо. Нэгдэл гэж байхад энэ 16 давхтаа зэрэгэл заазуурдаг сул зардаг байсан юм. Одоо мал бол хувьд очиод 10 сая өсч. Энд бол баярлах ёстой. Энд бол нам өсөж ерөөс хамаагүй. Тэгээ хамгийн гол нь ерөөс Монгол бол ийм муудам нутаг байна. Тэгээ хангагаа болсон халахын уудам нутаг нутаг дэрж байсан шүү. Тэгтээ манай нутагч яг үдэ чи тэр хоёр хөшөө их сайхан таатай сайхан үг хэлж байна. Тэгтээ насаг дөржи миний нутгийг бол хүмүүс жаахан цагаан шүлэг гэж ойлгодог хүм мэрсэр байдаг юм. Гэтэл хамгийн подтекст нэм үйлэл дутгатай шүлэг. За. Аа ингээд уу гэж вэ? Хинтийн хангаан саяны өндөр сайхан нуруунууд энэ бол миний төрсөн нутг Монголын сай орон гэдэг гоо. Саяны нурууг нь орсууч яачих. Тэгш. Алтай хэмээс засар асар уудын нутг энэ бол миний төрсөн нутг Монголын сай орон гэдэг гоо. Хэвгэн нэр хятад авчиж байгаа. Энийг тэр холоос харсан байх шүү. Дашторж ин итэр залуухан насанд. Суутан тийм байдаг байхгүй энэ чинь. Хондоо цэндийн тэмцэрэн байж байна. Хондоо Мао түн наслт тугаа гэж ном Монголын зохиолч яруу гаргасан юм. За нэр нэг тийм. Би ном би зузаа ботном биш үү. Тэрний ном дэсэн гоо бичсэн. Гоо гоо ялгыч. Бүх яруу нэгч чи Мао цаг шүлэг бичсэн. Мао та нэг сайн үед чи. Тэгээ бүх одоо тэр үе чинь дуунпан хандай наши цунгашууны мөсө тунгал тулдаштай. Таны нэр бол аюуд нэг дорж чинь хожиг их гэдэг хүмүүс яриад эхлэх үед. Тэгээ тэгэд дуулдаг байсан чи. Багад би санаж юм. Тэгээ дуулдаг байсан. Тэгээ бүр явна. Тэгсэн чинь бүх яруу найвшид одоо явуу холн ламсрангай гайтугай чимдгүмдгүм маулдэл Монгол дэлхий байхын шиг бичиж байгаа. Тэгсэн цэнгийн дамсан болохоор Орсын гараар бүтсэн хятадын сүл дээр жимсэн Монголын утгаар дайрсан агаар юмсан суугаад Хөхтөнгөрийг Хөхтөнгөрээр яваад цагаан үүлийг зүсээд улаан нарыг өгтөө хятадын Бээжинд очлоо. Ар газрын биднүүсийг ахтуу шиг очиход дотор газрын тэднүүд дотно биш хөгтлөө гэж байгаа. Тэгтээ Орсын гараар бүтсэн хятадын сүл дээр жимсэн Монголын утгаар дайрсан гэдэгт асуудал байгаа юм. Тэнд л амар ноо ноо подтекст нэм удаалт тэгж л хэлдэг юм шүү дээ. Дамгийн сургаач явах үед дээр үед улс төрийн төвчөнд их өстой алгуулж гисэн. Шаталгаж гисэн тай л байлаа. Тэгээд тэр үед нэг шүлэг бичсэн. Тэр үедээ жоохон эсэргүүл юм бичдэг байж дээ. Агай тэр эсэргүү явахад дандаа түүхэн гарангуй бичихгүй. Тэрийг бэ тодгойтой усуд ойлгохгүй, даргарахад байхгүй. Тэгэд нэг шүлэг бичсэн. Дөшөө дөшөө чи дөшөөсөн да битий. Гүн. Дөлдөрдгөө томроо чамаа хийцсэн бай. Харин чамаа зовдөг алгач модон штэ шүгэж байгаа шүү. Яг өдөр иш ногорох нь. Иш ногорно. Тэгээ ер нь тэр цагийн дарганыг нэр модон штэ удаа цугаал эхэлж байна. Тэгтээ хүнийг дөрмөлгөн бол биш ээ. Тэр түүхэн гавьяатан зөндөө үе. Одоо ерөөсөө тэр өнгөрсөн түүх рүү ерөөсөө өнгөлдөж болохгүй. Тэр чинь нэг түүхээр явцсан, түүх болоо тогтцсон юм. Утаа бол би дөрсөн утаа штэ. Таны удам содорт одоо ийм хилэнгийн толмгой хүн байдаг юм уу? Хөө байлгүй яг чим миний Аль аймгийн хүмүүлээд тац. Би Чулган аймгийн Хишиг өндөрс хуучин бол төшөөт төшөөтэй аймгийн баруун хүний хошуу хошуу тий. Одоо хандлангийн хошуу. Тэнд чинь одоо манай эцэг манай элэн цүлэн чинь ишгэн төмөр гэж хүм байсан гэдгээр тэр түүхэнд биэлдэ. Тэр цогтун тайчтын найз гэж байна. Яг залгаа суулгахгүй хамрдоод орчдөг. Тэгтээ үзэгчтэй Булган аймгийн Хишиг өндөр сумын хүмүүс байж авал эн зургийн доор гарч байгаа утсаар дараа нь нэг 10 минут яруу найрш дорж байгаатай зундын дорж байгаатай шууд холбогдож асуултаа тавьж болон шүү арай болоогүй байх нэвтүүлгийнхаа дунд орж байгаад за тэгэд яриага үргэлжлүүлээ. Тэгэлэр тэр сургууль бол эрдэмтэн зохиолч, дуу хөрвүүлэгч, утгад демократ утга зохиолын онолч, муу төвчөө судлагч,
шанд битүүн гаадан би нэрэмжит. Тэр суутан бол аюултай суутан шттэ. Сослий тэр бол юм хянан шүүсэн этгээдгээд сэнгэ гоо энтер жахан алуулсан юм. За. Тэгээ мань хүч өшөө хон зоох гэж ихтэй хэлдэ. А. Юу элбэг дээл гэдэг кинонд сэнгэ гэдэг хүн байгаа гэдэг. За тий. Хурал жаваал бодлоо ярьж явдаг. А. Тэгээ сэнгэ гоо тэнд бүр ноош болгочих жоо. Тэгээд гаадан би юм чи одоо энэ харин чиний ослонгийн чи сайхан надад ойлгохтой. Манай сургуулийн 90 жилийн ой. Энэ сарын 15-16-нд болох шиг байна. Булган аймгийн хишиг өлөрт. Тий. За. Гаадамгийн сургууль шүү дээ. Нэрм сургууль. Тэгээд тэнд чи одоо жүгдэр дэмдгийн гөрөгч 3 болох явна гэж байна. Сансрын Баатар дэлхийн ганц одоо Монголын салхийг хагалдаг хүн. Тэр агуу хүн шүү. 1947 онд төрсөн хүн. Надаас бол одоо 6 төрлөд битэр үе дэнгийн нас төхөр болгон жилтэй. Амраа бямбж өгөө хөг мэдэнтэй чи. Начин. Гоё л гэж энэ чи. Орсод ахтын төгсөн. Зүүн үнэнтаас англи хэлний сургуульд төгсөн. Орчуулагч. Сэтгүүлч одоо радиод улсын хороонд 100-ны мэдээнд бүгд эрхлэгч байсан. Эдийн засгч. Улсын их сургуулийг эдийн засгийн улаан дипломтой төгсөн шүү. Бямбж өгөө очно. А модон группийн ерөнхийлөгч Домби хэшиг жаргалын мэдэнтэй. За тий. Дуяач. Алдар зүйтэй энэ очно. За тэгээд одоо манай энэ шин залуучууд дотор нэлээд товой тодорч байгаа. Новын галт гаан төлөг гэхний хүн болгон мэдэнтэй. Болор цумын эзэн. Жинхэн сайн хүн өр сүйтгэн өнөг байхгүй. Өдрийн сонины тэргүүн зэгийн сэтгүүлч. Тэгээд ингээ их олон очно. За яг хөө нэр зүйтэй усуд очихоос гадна тэр сургууль тариатай, тэр сургууль хүүхдүүд сурчс бүхэн очих хэрэгтэй. Та очно үстэй юм. Би очлого байх юм чи. 9 сарын хэд мэгнэ? Энэ 8 сарын 15-16-нд. Оо одоо хэдэн хоногийн дараа болсон? Хэдэн хоногийн дараа? Та руу явж болно шүү дээ. За. Би сайн үйлчилж өгье. Манай ахт амраг садан байж байгаа. Чамаас мөнгө жахгүй. Хариг өмнөд, шимээ хариг өмнөд, хар хариг бол уухгүй сайн. Дорж байгаа одоо сүүлийн үед бас хүмүүс ингэж яриад байна. Хэтэргийн нутгах буруу юм аа. Ердөө энэ 2.5 сая хүн байж их нутгахаа, нутгийн зөвлөлд идэл гэж байгуулалаа. Одоо тэгэл төрүүлсэн бүхтээ одоо Land Cruiser 6 өрөө байр өгч байгаа. Гэхдээ шөөмжлөх нэг хэсэг байна. Гэхдээ нутг усаа бүр хайж хийжээч болохгүй ойлгомжтой. Яаж нэг алтан дунд чинь болох вэ? Гэхдээ ер нь юмд энгийн дунд чинь хүчтэй байдгийн. Би бол яг уу насаараа ихтэй зургуул герман мэрман сурчил байлаа. Дандаа их орны алтан гурвал авдаг юм шүү дээ. Онцос нэг шүдэг. Онц дүн авсан ч юм уу ч юм дандаа би тахир гурвал авдаг. За. Ингээд хоёр вариант болно шүү дээ. Одоо олон үед төвшөлтэй ойлгор майлгор дээр. Вирусо эхний хоёрыг бодвол бодно. Чадахгүй нэг нь бодно. Нэг нь дунд тагдгал. Тэгээд их орны алтан гурв гэж хоёр дүн байсан шүү дээ. Тэр чинь вирусо хамгийн үнэтэй дүн онц дүнтэй өгдөч явдаг юм. Эх орны алтан гурв хүчтэй гэдэг. Би ерөөс эх орны алтан гурв үүрс. Тэгээ манай очноор тэгдэг юм дааш. Би яг нэг онц сурдаг гэсэн тэгээ явдаг юм биш та. Надаас бас бүгд их хөрөлт бараг гарчлаа. Мөнхтэй баян уус уус. Чи яах вэ? Би гудамжиндал байж. Чи яах улс төрж байгаа тохгүй. Тэгтээ ийм байгаа. Ерөөсөө тэгээд таны нэвтрүүлэг одоо шууд төгөх өргөн төгөө юм зүг юм биш үү? Яг магцлах юм бол энэ нэлээд хүн сонирхож байгаа юм шиг байна. Тэгтээ зэ энэ бол их сайн. Энэгээр одоо шууд явдаг. Ямар ч одоо засвар байхгүй юм хэрэгтэй болчлоо шүү дээ. Застдаг, хямдаг юм ч одоо өнгөрцөн. Үн. Тэг шууд одоо амныхаа зургаар одоо нэг өөрөө хэлбэл дахиад танд 30 минутын турш дуртай юм ярих боломж байна. Тэгтээ бас дуртай юм ярих гэдэг нь хэн нэгэн хүнийг өнцлгүүгээр дарамтчих болохгүй. Баримт факт хэлж болно. Тэгвэл шүүхэд дуудаг. Тэгвэл та шүүхэд дуудагдаад магадгүй хэдэн дөрвүүмар нөгөө нөхөрч өгч шүү дээ. Үзэгчдээ тэр 7 хоног болгоны 1-д, 2-д, 3-д өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд LCN сувгаар шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор хэл мал гуравтайгаа байвал хэн баян Монгол баян гэдэг алдар түгэй хэлсэн зундын доржгоо орж ийн бусад цолгон шингийн би хэлсэнгүү. Тэгэхээр нөгөө хэл мал гурав маань өнөөдөр үнэхээр байна уу? Хэл нь юу болж байна аа? Хэл маа нөгөө монголчууд нь монголоор одоо зарим нь сайн бичиж чадахгүй одоо ном санин дээр телевизээр хүртэл ингээл дүүрэн алдаатай бичдэг боллоо. Нөгөө мална гэсэн чинь та түрүү хэлээ 45 сая үлж ийн гэсэн чинь одоо нөгөө өмнгийн говьд ч одоо 4-5 мянган хамттай ямаатай хожанар байна. Одоо баг улсын сайн малчин ван овогт улсын юудгүй тэргүүний малчин ли овогт гараад ирлээгээ сони хэвэл дээр бичээд штэ. Тэгэхээр энэ гурав маань үнэхээр монголоо байж чадж гинөө. Харин тэр шүлгүүл Оросын центр телевизор хаяа явдгийн. Орос төр.
Китай богат, когда есть язык и границы скот, Монголия богата. Китай обед ее печаль, ее влеты, тексты, Тогда я жил, что хил-хил малгуру таган байвал, хим байм бай монголуайн, хил-хил малгуру асан салвал, хим нимгэлтэй монголуайн нимгэлтэй, хил-хил малгуру ихан тэлэу, энэ иваносыг эцэл дусал тэмчий, хил-хил малгуру ихан тэлэу, үхсний дараа сүнс байдгийн бэл үргэлжүй жад тэмчий гэж гол. Тогда я жил, маш сайхуг. Тэ яха сайх мухан бүгүйд амтэнд хүрцэл байдгийн. Германдайн хэлчдгийн бүрүүнд бүнгтээр Орсын центр дэлгээр тогтмол хийгээд байгаа. Нэг Орос хүнл орчуулсан байхдаа мэрэгэн орчуулаад өгчих шиг болно лээ асуудэр мэрэг. Тэгээ ерөнхийдөө бол яг энэ бол зайхвай хүний нэг айдаа хөөхөн хэлчилгүй яг. Өдөр 50 60 жил сэтгөл зөгөлж хийсэн юм чи. Гэтэ тэр маань одоо байна уу Монголдо? Энэ хэл нь байна уу? Одоо залуучууд ч баг Монголоо мэдхгүй одоо англиар илүү ярьдаг болоод. Хүүхдэд одоо Кембрижийн боловсрол олгоно гэдэг Харвагаас нь англи хэл заасан чинь монголчгүй юучгүй болчиход байгаа юм биш үү? Энэ наслан чи бас гэдэг нь утга зүйж байсан чи энэ дэрэг юм хэллээ яах вэ? Гэдэг нь бол бүрэн бүтлээ энэ дэлхийг энэ хорвоо бүндгэрээр хэрч бий чадахгүй битчихсэн шүү. Тэгтээ гэдэг бол базрааны баран сарал аимшигтэй шийдлэр хоёр хайр. Одоо Пушкин шүлэг байдгийн Ленский хэлдгийн будант германоос буцаж ирэхтэй Бузгай улсын үрдүн гэвэл талмараа давсан халимг үсгэн давмгаа бэр яри хөрөгнө гэж байна. Аа. Тэгтээ зэрэг их эвгүй хэлж байгаа биз? Тийм ээ. Тэгтээ бас Пушкиний Евгений Онегинд байж байгаа да чимэг дугаар орчуулгаар хэлгээд. Ох банц мод өгөрсөлж балтын давлгаанаар дээсэн бүхэн 18-ын философичин амарлог өргө дүүрэн байна гэж. Тэгсэн чинь Карл Маркс Энгэс бичгтээ эдийнсгийн асуудлыг Чивитрээс Орсын Пушкин харцжээ гэж байгаа. Алдар Цесарийн тоохон болоо Адам Смитийг уншдаг боллоо гэхгүй юу? Адам Смит эдийн засагч биш үү? Тэгтээ зэрэг Пушкин бол их холоос юм харцдаг хүн байж. Одоо дэлхийн сууд усуд юм байдаг юм байна. Сод хүн байсан. Сод. Манай нацгад дөрв Пушкин Цэнгийн Дамжсан одоо Английн байроо энэ сууд ихгүй юу? Тандаа юм тэр холоос ардаг. Түрхийн назим хэмээд Тэгтээ зэрэг юм байдгийн. А бид нар бол яг л дунд гарын усууч нэг дунд хэмжээндээ л дунд царганда хэрэгнүүхээс тэрээс хайж чадахгүй шүү дээ. Та Монголын ирээдүг яаж харж байна? Гэхдээ яг л Монголын одоо нийслэл чи сая нэг асуулаа. Одоо нийслэл яваад үзвэл чинь гадны хүмүүс бол эн чинь Монголын нийслэл мөн үү шүү гэж байхмаар. Ямар ч Монгол нэр арга. Дэлгүүр гэдэг нэг шопч гэж байх шиг. Гэхдээ эн чинь монголоор тавих хэрэгтэй шүү дээ. Хөр Монгол хэл бол асар сони хэл. Би яг энэ Вон хүн цагт нэг ганц жишээ хэлье. Одоо хүн ухан хуц азраг буур бух гэж байна. За. Тэр донд эцэг мал, дошгийн ширүүн мал. Нөгөө хэл шинжил лингвистик хэл шинжилийн үүднээс үүсэхтэй зэрэг хэлний үгийн гүйгүүлэгч эр их шиг байж байгаа гэдэг. Гү үнэ инг гэхдээ зэрэг буур зөөлрөд одоо хэлний үзвэр ийм их шиг болоо явчихсан. Тэгэхээр энэ мэд одоо аслан гэхий чинь Орсоор лев гэнэ үүтэ. За тэгээ. Юунес болохгүй. Монгол аслан гэхт ардс хэвчдэг. Юунес Монгол хэлэнд бол тэр багтаанд гэж ихтэй хэн. Одоохон би бол хоёр охин миний хоёр охин юунд Америк сургуульд төгсөлд Арзин намуужи их сургуульд охин миний охин нөгөө Орси. Тэгээд тийм ч дандаа Индонод байдгийн шүү дээ өөрхий. Индонод бол Америкийг чөөжөр хаагаад тэгээд сүүлд архинд ороод нөгөө колоничлогчд нь Индоныг дийлхэ ойлгохтой зэрэг Зэвсэг очтгой болоод дандаа арх очихгүй. Тэг Шотландын биесэг одоо Францын Бордо мордо бүх юм ороо мархинт очиад. Тэг өнөөдөр чи архинд ороод 20 сая одоо 2500 мөнгө үлдчихээд энэ шүү. Бүгдээрээ ажилгүй архич болцсон. Тэг одоо их хэцүү ба штэ. Тэд чин бидний махцусны тасрах байхгүй юу? Үнэн дээ. Та миний асуултаас жоохон булзааруулаад би өөрөө танаас ингэж асуусан да. Монголын ирээдүй яаж харж байна аа гэж. Уг нь бол манай ирээдүй бол их зөв замраг орох нь орцсон шүү. Одоо ямар нэгэн хаалт байхгүй, чөлөөтэй. Яасан юм чөлөөтэй сэтгэдэг, чөлөөтэй хийдэг л байх хэрэгтэй. Ухаандаа дээр үед бол бидний чинь би бас багасаг үед гэж одоо шуруунд орсон байсан шууд таарахгүй л дээ хилмигцэн тийм юм бол надад байхгүй. Уучин нийгэмч одоо надад нэг тийм алгатай байгаагүй. Би тэнд гомдох юм шиг одоо цагч гисэн одоо хаалгатай биш.
би ерөөсөө нэг голоор л юу гэж бодож байгаа. Нэг үгээр хэл би номхон дараа явж чадахгүй л дээ. Очруутын төшөлбөр төр заяан чадахгүй. Хэлдгээ хэлнэ, хийдгээ хий. Тэгэд юу болдгийг сүйд нь харах хэрэгтэй. Монгол ирээдүй бол одоо яа харахгүй дэлхийн дахны анхаарлыг Монгол татчихлаа. Энэ бол баг бодсон ёсны шинжилгээ. Одоо Марахшигийн малтай, чөлөөтэй, ухаан грихэ дээвэрт аруул ярайл тавьчдаг, тогоо нэрчдэг, хонь гаргачдаг, хурдмаар уулдуулчдаг, бурдаа ялгаа азар гурлдаг монголс өр байхгүй шин. Яг нь дундаазад байж энэ ворвор архиан нэг гэр өмбөл шигмөө жичгэн гэртэй шүү. Манай гэрч одоо ЮНЕСКО гэрсээ батлуулчлаа. Тэгээ өөр монгол бол яг манай тасархай юм чи мах цусны тасархай бас яхал уу хэлгүй дээ. Хятад нэг дарамтлалтгүй юм шиг бас сараад байхад тэр дуугаа сайхан дуулж байна, зоригтой хэлж байна. Би өөр монголд очиж үзээгүй л дордс март их сайхан болсон дуулдаад байна. Тэгтээ зэрэг ерөнхийдөө бидүүд мах цусны тасархай юм. Тэг хамгийн гол нь монгол ирээдүй. Яс биднес хуучин бол хамаагүй энэ тэндээс тулгчдаг байсан юм. Одоо биднес шалтгаал. Одоо ерөөсөө биднес шалтгаална. Одоо Сүхбаатарын хэсэг нь одоо яг оройроо орж эхэллээ шүү дээ. Дангаас бидний сэтгэлийн чин зөрг мэднэ гэдэг л одоо яг Монгол дээр орж ирж байгаа. Чингис хааны хэсэг оройроо орж ирэв. Гэхдээ бидний чин зөрг мэднэ гэдэг бид одоо юу гэдгийг хоёр хөршөө муулчихад тэр хаа холын Америкийг ах дүү найзаагээд байхын ч одоо хайшаа. Би өнөөдөр Facebook дээр ингэ биччихлээ л да. Аа. Арчил Америк хоёр тэт найдсны дээ найдсны оронд агуу хоёр хөштөө ойр байсан бидний арай л дээр болоо өлжийтэй болоо гэж биччихлээ. Энэ Австрийн утгатай л да. Тэгвэл чи яг хэлэх үгээ чи хэлэх л ёстой. Чиний өгүүл чиний л үг байх ёстой шүү дээ. Хинх яруу найр гэдэг утгаар нь биш. Бид цаашдаа амьд байгуул Монгол улс хэнийг түших ёстой юм бид. Тэгтээ зүгээр дангаараа энд бүх төрхийгээс тасархаа байж чадахгүй. Хоёр хөштөгөө бид мөнхийн байхаас өөр арга байхгүй. Тэгэхээр хоёр хөштөгөө сайн байх нь одоо ялцчихвал бидний л үүрэг үсттэй. Тэгээ орцсон хөшүүний боёо хийшиг, хааны боёо хийшиг нэгэн их гайгүй надтай сайхан танилцсан л да. Хэн битэртэй, баасан ч битэртэй. Тэгэхээр тэр хүн бол хэлж байна лээ. Одоо дэлхийн бүх монголыг нийлүүлнэ гэж бол барахгүй. Манай хятад 28 дугаар тогтоол гараад хэсэг хүн улс төрж байгаа бүгд цаас. А танай Монгол бол яг урд өвөр Монгол байгаа учраас хятадтай аюул байхгүй. Ард бүрээд байгаа учраас Оросын аюул байхгүй гэж хэлж шүү. Тэр яаргүй нүг. Тэгэхдээ чиний хэдэг ч эндээс юм нүгэж явах ш. Бидний мөнхийл хөрш. Мөнхийш. Мөнхийн дайсан. Нэг утгаараа. Тийм. Ер нь ойр улс чинь мөнхийн хөрш мөнхийн дайсан байдгийн. Одоо Пакистан, Афганистан хоёр улс сошиод байхгүй. Хин хиндээ мөнхийн дайсан мөнхийн найзлаг. Тэг ер нь явж явж явах үед Оросууд манайд бол яг нэг хэсэг дарангуйл яаргүй тогтоож гисэн. Оросоор ярдгал хүн бол сайд. Тийм. Оросод төгсөл хүн бол сайд. Тийм байсан. Одоо Оросод төгсөн хүн болгол хүндтэй. Тэгээ бид чинь тэр үед чинь Орос хэлмэдэг хүн болох гэдэг одоо Монгол үгэн дотор дандаа Орос үг оруулж ярддаг байлаа секретнүүд. Оо тийм байсан. Нэг өгүүлбэр дотор заавал Орос үг оруулна. Тэгвэл тэр нь мод болцсон байсан юм. Одоо харин тэр гайг болж байна. Одоо жоохон англиг хийгээд байдаг болчих. Нэг үг байдаг шүү дээ. Орос хүн согтохороо Монгол хүн согтохороо Оросоор ярддаг. Орос хүн согтоод ирэхээр англиар ярддаг. Англи хүн согтохороо англиар л ярддаг гэж үг байдаг. Тэр ч ортой л болоо да. Хамгийн гол нь юу л да? Ер нь ямар ч нөхцөлд монголоор байгаад хэрэгтэй. Яасан инээхтэй ч монголоор, ойлгохтой ч монголоор, дуулахтой ч монголоор. Бүр явж өгөхтэй ч монголоор өгч хэрэгтэй байхгүй. Монгол хүн бол их сайхан өгч байгаа юм. Сандарт өвдөх юм хөөе. Өгөхөд хонь гараад харж байгаа гэж байна. Хонь сайхан байна их манай ихэлдэй гэж үсэн. Хонь сайхан саяа маяг хонь сайхан байвал монгол сайхан байна. Тэр чинь малтай өхөн өхтэй малаа гэсэн сэтгэлдэл бөх байхгүй юу? Тэгээ монгол хүн чинь амьдрахтаач одоо хэрэлдэхтэйч хэрэлдэхтэй бол биений хань уу дамруулахгүй хаяа нутрах зөрүүлэн шүү дээ өдөө. Тэгээ зүгээр нэг цэвэрхэн гар зөрүүлчээд тэгээ нэг тамхилаад тэгээ л ямар ч өшөө хонзон ба. Арчлын 24 жилд монгол хүний яс чанар муудлаа гэж бичээд байна. Харин тийм мэрсэр харагдаад байна дээ. Би чамд төрөөсөн дээ энэ үзэгч бол би ерөөсөө улс төрчгөө байлиг гээд дотор тагталгүй яг. Тийм үү. Тийм. Бада мөнгө л олж байгаа сайн амдаач гэсэн хөлтөгтөг л болсон шүү дээ энэ цаг. Тэр тийч мэдвэч тий. Тэр чи ил нүр алган дээр байгаа шиг л юм чи. Тийм бодис юм үүс харахгүй шүү дээ. Ичин зовно гэж байхгүй болчлаа. Гэ дашөлбөр очир утын дашөлбөрч ягаад тагнуулын газрыг шалгах гэж нямд борчтой очиод
ортой ирэх уусан байхдаа зэрэг нэг асуудал үүдгэн шүү. Тэр тооцоо хийсэн байж магадгүй. Таш болвортой. Таш болвор бол 25 дугаар суудлаар дээр гарчихгүй юу? За тэгсэн. Дэглэлтлээ. Ийшээ хазах юм бол арчсан нэмийг хосно. Ийшээ хазах бол гоо нэмийг хосгол байхгүй. Тий. Тэгтээ зэрэг таш болвороч одоо их хурлын чуулгын энэ дэр дээрс хувьсгалт нам нууж ийддик, арчсан нам илийддик, хоёр улгаачил гэдэг байсан шүү дээ. Тэгэхээр тэрийг чинь талтий гэж бодох нь зөв шүү дээ. Хин ч талтий. Чинхэн хон дээр чиг тэгэл талт 40 хэдэн наснд талтийсэн. Таалам цэрин чимдэг улиастер руу очиад тэгэл талтийсэн. Тэрч мөр түүхэн туршлага байхгүй ингээд дуучдаг. Тэрч бол Жанжин Сүхбаатарын чинь 1920 хэддүгээр оны битүүнөр морин эргүүлээ явж байхад нь хортой ирэх өгөөл. Монголчууд ирлэл үүндээ хортой ирэх 5 хоног үн хантаганаас цуцгад өгсөн шүү. Тэгээс сүүлд нь тэрийг буулгах гээд Сүхбаатар гэдэг киног автор зохиогч байхгүй. Гаргаад Богдын оточ Сэрэнэг хорвогчдоор болгож гаргаж нам дарсан шүү. Хон ингэж улс төрж идэх юм бид нэгт. Улс төрөөс би энийг зүхтэйгээд байгаа нь лог ньюс юм. Ясо тийм том улсуудыг олчиж байгаа чи над зэргийн дэвхэргийг бол нясалчаа л явчих. Би ч нэг хэд хоног хорвоод идэхээс явах нь зүйтэй гэдэг. Айгу аха. Гэтэл би бас нэвтрүүлгээр ярьж ирсэн юм л да социализмын тухай. Тэгсний энэ хэрэг нь социализмыг л зад муулж байна ерөөсө. Тэнд бол одоо бараг л бүгдээрээ шоронд байсан, ойр нь ажилгүй амьдрал муу байсан гэж. А би юу л эсэг хэлж байгаа. Өдөр социализм үед бол одоогийн шиг юм ахичил байгаагүй. Годомшиг траншэнийхэн гэж байгаагүй. Тэр социализм үед ямар ч байсан хүн болгон ажилтай байсан. Хүн болгон маргааштай ихтгэлтэй байсан. Одоогийн шиг юм гэр оронгоо хогон дээр амьдрдаг улаан чулуутай хог юм уу, нарангийн өнгөрийн хогон дээр амьдрдаг тэр хогоор тийм хүн байгаагүй шүү. Та тэрийг одоогийн залуучуудад нэг нүдийн онгойтлон хэл сайхан хэлээд өгч. Гэхдээ юу вэ? Социализмыг магтаж байгаа юм биш л тийм ээ тийм. Социализмд бол давуу тал байсан, одоо их сөрөг тал их байсан. Ухаан дээр ерөөсөө одоо Чингис хааны удам судыг ерөөсөө хэлүүлдэг байсан. Одоо ганцхан зэндийн дамжсад хэлж чаддаг байсан. Бусд нь айдаг юм болгоомжилдаг юм. Долоос нь хөрдөг юм. Ерөнхий мэн байгаа юм. За ерөнхий мэн байгаа хаяа нэг хэлдэг. Тэгтээ дамжсан шүү. Тэгтээ дамжсан шүү. Нэг удаа нэг лекцэн дээр ярьсан. Энэ баруун талд нэг оронд чон их өсчихжээ. Чон яаж өсдөг дээр дөрв ярьжээ. Гэхдээ тэр амар хэвчтэй гэж хаан хэлж байна. Тэр чон оргонд юм ил устгахгүй. Тэр нь юу гой мод гэж. Аа. Гой модын төвөрд хайчих. Тэгсэн чон дөрвж гаад гой мод нь сурчиж. Тэрэн шиг өнөөдөр Чингисийн холбогдлолтой Монгол улс шатааж байна. Нөгөө Чингисэн дөрөв дэлхийд дахин тагшаа ном нь унсурчлаа гэж хэлсэн шүү. Тэг яар гон. Тэгтээ зэрэг дамдын сүмгүй бол агуу хүн л дээ. Ухаанда хамгийн энгийн хүн, хамгийн үнэн хүн, хамгийн гайхамшигт юм уу бол халхаа Монголын өлчин дөө хатхан нүгийн өлчин дээ харцаа язгуурт дамдын суурн харгатар суухт ихээ нутгаан ремилж ээж явгаа хүссэн билж Элгэн садныгаа сонгол зоод өгшгэлэн шилгэсэн энэ байнда. Өгөн бүрл өтгийхээ өршүүр хэрн дүссэндүү. Эмгэн бүрл өжийхээ энэрлээрн дуссэндүү. Гадаа даллээн хүвэндүү гайхамшлээн ий хотандүү гэж явчиж байгаа. Энэ дээр яштэ 36 онд ингэж бичсэн. Хатхан өгөн үлчин гэдэг бичиж байхгүй. Овгийг анхудаа хэлчиж байгаа. Одоо та бүдний үншин дээр овг байж байна уу? Байж байна. Тэрхээр болоос арчиж байна. Тэгээд амдын сургаа хэмгэнэлтэн юу гэхээр энэ хүн чинь 1986 он Улаанбаар жил чихрийн шижиг өвчмөр өгчсөн. Аа. Тэр харамсалтай. Тэгээд би энд нэг бас шоу хийхэд гомш энэ манай Бямбалжи өгөө манай нутгийн нэг томоохон дээр гарилдаа хоёр дааган сайхан харин онгон нутгийн энэ номыг хийсэн. Аа. Энд бол их түүхтэй дөө. Би энэ шоу хийхгүй ш үзэгчтэй намайг өршөөр борсдит минутай ч гэсэн. Хамгийн гол нь энэ дунд дотор утгын шинжлэх ухааны их эрүүлийн их асар юм гүнзгий юм байна. Сая дамжин сүгэ чихрийн шинжлэх ухааны гэж хэллээ шүү дээ. Тэгээ энэ дунд ингэж дуулдаг юм. Дагад дуулж болно шүү. Дагна. Сохо. Хөрё. Дагна. Ондоо тама хэрмэрхэн хөөчд тоглоод м
Энэ дуу 400 жилийн хөшөөтэй голынх энэ хартал энэ чихэн жил. Сайн байна уу? Таны нэрөөр хэлж яснаа Цэнгэн Нэмзэрэнгой бичсэн нөгөө гайхамшигт лемнийх нь хөшөө гэдэг Улсын Баатар маань нургад хийчлаа. Тэгээд энэ талаар юу гэж бодож байгаа юм. Тэгээд түүхийг одоо бас засварлаж юм уу? Буруу шааж миний бодлоор болохгүй. Өнгөрсөн дүүг тэгээд өнгөрсөн дүүг шүү. Гэхдээ ерөн түүх ямар хөшөө дурсахыг болох нь ерөөс болохгүй шүү дээ. Таштаржийн хуучин хөшөө дурсгал хот болгодын суурнуудгээ битээ. Хол газар цар эн чин хуучин хөшөө дурсгал гэдэг чин түүх дурсгал. Ухаанда хэдэн онд чимдээ Александр хааны хөшөөг буулгах гэсэн юм лээ. За. Нэг ухаантай хүн очиод хөөйдөө хөвсгөл залгууч удаа. Наад хөшөөгөө сайхар гэсэн чин нэг сүйлгүй адгуулсантай нэг сүйлгүй унс байна уу гэсэн гэж байгаа шүү. Тэр Александр хөшөө нэг сүйлгүй мөрөнд унсан юм байлгүй. Тэрний баримлцсан дэх зориуд хийсэн гэж байгаа. Тэг хөшөөч одоо Ленин хөшөө байж л байг, Сталин хөшөө байж л байг. Яг уу сайн хоёрын төртөө тэргүй бид дотроо тунгааж бодох хэрэгтэй. Нэгэн төнгөрсөн юм одоо Ленин өнгөрсөн түүх шүү. Түүх. Гэхдээ Ленин бид бүгдээр л мөргөж байсан шүү дээ. Үнэ. Бүгдээрээ дуулж байсан. Бүгдээрээ шүлэг зохиож байсан. Ленин багшийн зургийг айл болгон тавьдаг байсан. Одоо тэгээд Обамагийн хөшөө гэрэх юм аа шүү. Гэхдээ тэгээд одоо мэдхгүй ер нь өнгөрсөн түүх рүү өнгөлж ерөөс болохгүй. Өнгөрсөн түүх рүүгээ юу гэдэг вэ? Өнгөлжих юм бол урдаас яагаад ер нь тэгээд байгаа шүү. За үзэгчтэй би аваадах юм. Тэгэхээр анхныхаа үзэгчийг авлаа цаа бүгд зургтийнхаа дуу аярхан болгочоод утсаараа шууд наттай холбогдохгүй юу? Дахиад хэлээ зургтийнхаа дуу аярхан болгочоод утсаараа шууд холбогдоораа. За таныг сонсож байна. За. Сондо дөрч. Баано. Та сонсож байна. Сонсож байна. Сондо дөрч. Алгын бүйн тогтхов. Оо за за. За алгын бүйн тогтхов. Агуу их барилгасан гоо та энд барилгын инженер их том луугар хүн сууж байна. Би одоо найзыгаа олон жил одоо чин сэтгэлээ шоргилсан ажиллаж байна. Миний найз бол чин сэтгэлээс бүх уран бүтээлм чи үнэхээр чин сэтгэлээс уг хэлмч гэсэн чин сэтгэлээс үнэхээр нэг агуу сайхан найз юмдаг. Тийм байна гэдэг тоодг бол миний магнит юм. Харин нэгэж та хоёрын сүүлийн тэтгэл хоронд нэг ярьсан тэр миний бүр аадраа хөдөлгөөд байгаа. За. Тэр батжуул үнэхээр чинь улсын баатар байсан юм бол тэр зинний сургаалаар сураагүй юм уу? Шинэхэн бид нэг махтаж мольгүй юм уу? Тэр бүгдээ наваач Тэрнийгэр одоо тэрнийгэр одоо нэг нөгөө ишэг авах юм уу? Үгүй хин дээр хэвчээ. Хүмүүс ямар нэг юм зөрхийг зөрхингээ их малгад авсан тэрнээс өөр тэмдэгтэй хүн алга тэм баримтчлаг зүгүй юм. Гэхдээ тэр одоо ингээд томроод би засаад л одоо улаан бачийн Эхлээд айл үхний үүдэн даваачад юу яан утаа бохийн зурба тэр тэмүүн хоёр даваачад үгэн таарна шиг амдрах хүн баг хаусаа хашаан даваачад гэж үрээж жүгэд гараад ирлээ. Гэтэл нөгөө хаус
өөрчлөлт одоо хашаагийн булааж авах гэсэн дээрний үйл ажиллагаа явуулчихсан. Одоо өнөөдрийн сонин дээр гарцсан байна. Юу хотын төвөөр явах юм бол одоо хөнгөн дөрөг 50 сая төгрөг төлжөө хотын төвөөр явах юм төслийг хотын удирдлагад оруулчихад байж. Араа болохгүй. Арай арай дэндчих. За уучлаарай би таныг тасалчи дараагийн үзэгч авахын тулд олон хүн авахын тулд уучлаарай таныг тасалчлаа. Аль хор товчхон хүмүүс ярихгүй л одоо биднэрт нэг 7 минутын хугацаа үлдчихээ. Тэгэхээр өнөөдрийн энгийн ярилцлага нэвтрүүлгээр хэл мал гуравтайгаа байвал хэн баян Монгол баян гэдэг алдарт үе хэлсэн зомбийн доржгоо оролцож байна. Тэгэхээр за дараагийн хүнийг авъя. За та зургтийнхаа дуугаа аярхан болгочоор шууд утсаар холбогдохгүй юу? Таныг сонсож байна. За сонсож байна. А таныг сонсож байна. За хэрэгтэй. Одоо үг хэлгүй төлөөтэй шүү дээ. Та ардсан нэгэнд байна. Наадсан ихэл нохойрхог үг байна да. Олон хэлвэл шүүхэд дуудах, цөө хэлвэл түүхэнд орхол үг байна. За, баярлаа. За, тэгэхээр хэрв дахиад одоо та залуу насандаа буцаад орчвол эргээд яруу найрагч болох уу, өөр мэрэгжил сонгох уу? Гэр нь Түркийн алдарт оронгой зохиол Азид нээсэн хэлсэн юм. Юу ч чадгүй хүн зохиолч болдог гэж Түрхи тийм үг өгдөг юм л дээ. Тэгсэн та манай хүн жүжигчин болж үзсэн чинь ерөөс нэг ч алга ташдаггүй гэнэ. За. Нябо хийсэн чинь мөнгөний дутаа мөнгөө тоолч чаддаггүй гэнэ. За. Тэгээ сонь эрхт хийсэн чинь нэг том папергийн эзний 70 насныг хийх гээд хийсэн чинь тэр папергийн эзний оронд нэг сахалтай байж тавьчих Карл Марксын зургийг тэгээ шоронд орчиж гэнэ. За. Тэгээ сүйтэн зохиолч болоод ирсэн жирийгээ төгөтэй гэж байна. Аа. За дараагийн үнийг авлаа. Та тантай холбогдлоо та шууд асуултаа тавьж олноо. Зургтийнхаа дугаар ярих юм болох ч. Юг нэ сайн сонсохдохгүй байх. Юг нэ та жоохон аярхан ярихгүй их чам сонсохдоо бай. Чойнын байна гэнэ. За. За. Чойнын байна. За сонсч байна. Чойнын гэдэг нь арай өрнчингийн чойнын биш үү дээ. Дорчийн чойнын гэж. Дорчийн чойн. За за за. Таныг нэг багтэнгийн хамтдаа мартаа барьчих дээ. Оо рату. Оо. Оо харин одоо сонж явах чи хөөе. Тэнд л одоо. Тэнд л одоо сонгодоо явчих байна. Цагаан жифтэй юу? Цагаан жифтэй таавтай байна. Тэгээ. Тэгээ Японод надад бэлгэсэн цагаан жиф байхгүй юу? Митсубиши Пажеро тий. Тэнт яг. Яг. Харин тий би тийм айдахаа гэж юм гэж юу? Таны бүгдийн нэг юм хийх хурмал байна уу? Байхгүй тэнд манай дүү орон дотрын нэг Тай чи гохон юм байт гээ. Манай амт яг үдэг оркиг онцдаг гэсэн. Одоо манай амт чин амт хүн бүтэн шорон тэйж яхад таадгүй залуу байхгүй. Мундаг залуу шүү дээ. Өө. Миний таван гэдэг залуу бас таныг хараад би тэр сууж юм шүү дээ. Аасаа. Тэмийн дүр үчи тэнд минь дүр үчи. Таасаа. Тийм. За баярлаа. За юм аа. Хоёр охин нэг нь Итали, нэг нь Хятад. Италийн Милан хотод нэг нь сурч байгаа. Тэнгэр ханд нь. Отгонд нь Хятадд сурч байгаа. За, нөгөө багш дүндөө шүү.
Тунгуулаг нь хотод л байгаа хөөх. Бид төр чинь сал цараа дуудаж байна шүү дээ. Оо яах вэ? Тэр юм дээр заа сайн байна. Аа. Сайн байна. Дургийн гэрээг нь явж чадчих. Гөрмөө чинь бодно хоёрт байгаа шүү дээ. Одоо тийш явчих. Тэгс миний утас чи 91.20 дэр үсээ тогтоход авчихгүй. Чи 91.20 дэр үү? 91.20 дэр үү? Чи тэр л хуучин буу хуурах юм. Би чойрын гэхээр Сандгай хой би ерөөс юм мартдаг юм шүү. За. За давай хамаагүй яриад ээж. Хамаагүй хөвөө юм яриа. Тэр үлдэжтэй одоо ингээд 2-3 минутын дараа манай нэвтрүүлэг дуусах гэж байна. Асуух асуултаа би шууд орж байгаагаас асууж болно. За дараагийн хүнийг авъя. За та шууд асуултаа тавьж болно од орж байгаа. Тоо хамаа тагаан зүсчихвэн үү? Оо сайхан гоо тавтай сайхан зүсчихвэн үү? Хэн бэ? Хэн гэж хүмүүс юм бэ? Хэн гэнэ? Титэн гамбал гэж хүмүүс юм. Оо, тийч агуулх гамбал цагдаагийн. Тий. Тэр одоо тэр чи яруу наг чи бие номын эхний оршлын бичигсэн байгаа шүү дээ. Тий. Чимэлцсэн юм гээд. Тий, жигтэй хүн сайхан яруу наг гэсэн. Гамбал гэж малын болгоод дэр байсан. Гүй, цагдаагийн. Өнгөс юм уу? Тий. Тэр чи. Аа. За. Тэнд нэг телевизээр хараад яримчэн сонсоос уу сайхан байна уу? Тэгээд танд бас урт удаанаслаараа сайн тагны хүсэж байна. Таны хавны ярамхтаа байна уу? Энийч мод ярамхтаа ба бид тэрийг хатар уу аялуудаа игээд өч. Тэгвэл за баярлалаа залуу. Наадтай уулзаж гөрөө. Таны эцэг мэтэр чи баруун салгыг хоёр. Ахт хоёр байсан тий. За баярлалаа. За баярлалаа. Гам болдго цагтаад байсан гэд нэг Улаанбаатар зочдод айлж байгаа дараа цагтаагийн малын хулгай дээр байсан гам болдго. Өөр гам болдго залуу байсан цагтаад. За нэвтрүүлэг дуусахад ердөө нэг минут илүү хүнтэй байна. Та нэг үзэгчтэй хандаад нэг сайхан сэтгэл Монгол хүний сэтгэлийг нэг огшоосон шүлэг уншдаг юм уу үг хэлдэг юм уу? За тэгэхээр энэ томьёо телевизчиг нэг товчсон нэрээрээ Элсэн. Элсэн түгээмэл нэрээр бол шууд төгөх өргөн сууг бит болон тийм ээ тэгж боолгож. За шууд төгөх төгөх өргөн суугаар Аслан Битэр энэ үеийн яг Герман улсад Баймир хотод Гётид мөргөж ус хоёр байх юм. Тэр сонд байхгүй сууд Гётиг ойлгоцлоо хоёр байна. Тэгээд зэрэг энэ суугаар энэ цаг энэ хормдоо Битэр нилээн явуулах гэж бодож байна. Хэн хэндээ айдах асууд хариулт өгөх нэг нь голлоод нэг нь зохлоод өгөх хэрэггүй л дээ. Тэгээд энд бол яг хамгийн гол нь энгийн юм ярина гэдэг л гол нь байгаа юм. Энгийн юм өргөн түгээмэл байдаг, энгийн юм урт хугацаатай байдаг, энгийн юм хүн дунд хэрэгтэй байдаг. А тансаг юм бол яг нэг тодорхой хүрээнд үйлчлэн өргөн түгээмэл чанаргүй байдаг. Тэгээд ерөөсөө та бүхэн ямар ч энгийн байгаасаа ямар ч энгийн чанараар та бүхэн дэлхийд аянагаараа түрээсээ Монгол хүн бүлээс энгийн чанараар л дэлхийд ахын гарна. За энгийн байдлууд хүн болгон өртөнд дуулна. Аа яг бие барьчих юм бол нэг сайхан дуулыг бол хэн ч явахгүй л байхгүй юу. Энгийн байхдаа хүн болгон цэцэн мэрэгэн. За албан шалтар ярих хүн болгон муулгууд энэ гэрдэн шүү дээ. Юус энгийн байдал гэдэг чинь хүнийг яг тэр чигээр нь гаргаж ирэх ганц арга нь ганц дэвшрэг юу нэг юм. Байгаагаараа л байх. Байгаагаар яс дөр ямар нөхцөлд байгаагаараа ямар дарга дээр ямар ч одоо ядарсан юмгийн дээр яг тэр хоёрын хооронд ямар цааг байхгүй. Ярдгаа ярих хэрэгтэй, хилдгээ хэлэх хэрэгтэй. Зовлохгүй том даргатай хэрэлдүүл хэрэлдэх хэрэгтэй. Бүр болохгүй нудраг зүрүүлсэн ч яадаг юм. Энд чинь хэр хүний явдал шүү дээ. Хүнээ сайж болохгүй ёстой хэрэг байхгүй заая. Бид чинь нэг бол дойлдгонд, нэг бол дарангуйлдаг, нэг бол дээрлэгдэг, нэг бол айдаг. Ийм дөрвөн шугамтай уусууч шүү дээ. Энэ зан суртахуна бид засах хэрэгтэй. Тэс Монгол хүн шиг авьяастай хүн дэлхийд байхгүй. Нэр харуул мод барьж барьчих юм бол юу л үгүй. Зүүд зүрчих юм бол ёстой нөгөө дуу шүү дээ. Өрөдөө цори хоёогоо даргаар нөхөө Утны болонд шаграл айсан дөхөө Уттай үнбэн дөгшин дөвн өрний рөхөө Уултэвстэй шагалоод айсанд Тийм айсан гарийн хоронд эрдэнтэй үхэнд байж байна. За морины дэл засан сүм шиг засан.
А найран дээр очиод юрэл тавих юм бол зүйл хайл нь штт. Гүйцэтгэхгүй. Гараа барилдчих юм бол баруун салгаагүй томор нь хэрэгтэй ч болно. За үнээ сайх юм бол хөөхнөц бол шаа ямар чатан үнээ ганцхан шавтраал ингээчдэг шүү дээ. Хон манай бямгаж юугүй улсын хурлын гэсэн чинь үнээ их нь мундаг сольч юм биш бямж байгаа. Харин улсын сайн болчин болоог нь тэр сонь. Яг л өөрхийн даруухан өгөө хөөчөрөө сайн сольч. Эрэгтэй хүн авраг сольч болоод өгөө хөө болох байсан. Тэгтээ энэ би юу хэлэх гээд байна гэдэг хамгийн гол нь нөхөд минь хамгийн энгийн хамгийн төлөөтэй хамгийн бивэнд ойрхон хамгийн бивэнд үнэн бай. Хамгийн нэг хүсэд үнэн энгийн хоёрт байдаг юм. Монгол улс үнэн энгийн хоёроо дэлхийд тагийн тасгүй. Энэ бараа бид нар их хол юм уу? За бидний бүх л одоо арга үйл явдал энгийн үнэн хоёрт оршин тогтно. Манай Чингис хаан ч алд юм алжаавал алжаагүй. Ахгүй төр нь хэлбгүй алжаа гэж байгаа шүү. Тийм суутан одоо бидний орой дээр мандаж байсан байна. Байсан байна. Тэгэл тэр чин тийм хүний удам судар чи муу явж л болохгүй. Энийг л хэлий. Тийм хүний удам судар муухай явж болохгүй. Сайхан гой, сайхан хувцсыг хүмүүс, сайхан харц, сайхан энгийн төлөөтэй, сайхан хэл одоо дэлхийн хэлийг бүгдийн сурсан чад ой ухаан танарт бий. Одоо бүр морийн сайхныг хүн, эмээлийн сайхныг тах, дээлийн сайхныг хүмүүс, хүүхний сайхныг дагуул. Энийг л хэлий. Хүүхдийн сайхныг хүсэг ингээд гүйцэн Монгол эзэд дэлхийд дахинд нэг номерын гүрэн болон шүү. За баярлалаа. Тэр юу бол Батаршхултгаа. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт хэл хэл мал гуравтайгаа байвал хэн баян Монгол баян гэдэг алдарт үе хэлсэн зундын дорчгоорлоо. Би бусад цолгон шингийн хэлсэнгүү монголчууд бүгдээрээ зундын дорчгоог мэднэ. Магадгүй нөгөө саарл ордон сууж байгаа 76 энэ нэвтрүүлгийг харсан бол энгийн байгаасаа энгийн байх юм бол бид хүчтэй юм байна. Дүү битийн хэсэг худлаа битээр битий хошгорул ард түмнээ битий хулигтаасаа гэж би хүсчээд ингээ энэ нэвтрүүлэг маргааш үдээс өмнө давтна мөн би интернетэд тавина. Тэгэд дараагийн 7 хоногийн 1-д 2-д 3-д өдөр 18:30 минутаас 19:30 минутын хооронд ингээ ярилцдаг нэвтрүүлэг дараагийн зочинтойгоо үргэлжлээд явна. Ингээ танд 100 насж 6 дахь таяг тулаарай гэж өрөөдөө. За баярлалаа. Харин 100 наслахын зөвшөөрөй. Таяг тулахын хэм зөвшөөрөхгүй. За. За баярлалаа. За танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэн агуу их баруун Европын сууд яруунаагч нь хоёр талаас харж явсан хоёрыг тэр тохиолдол биш хувь зүй яа. Пушкиныг уншна гэдэг, Пушкиныг ойлгоно гэдэг хувь зүй яа. Гётиг ойлгоно гэдэг хувь зүй. Манай гэрт нь Пушкины юм дэр үе ном бий. 30 эд оны юм зузаа ном байдгийг одоо хүртэл. Аав гэж хоёр маань 30 эд онд авсан юм дий. Бас гоо. Ямар агуу хүн байсан айн дагшгүй тэргүүнээр миний хөшөө өндөрлөн Александр хааны угаас хавгүй дээгүр сөндөрдөг гэж шүү. Үнэн байгаа. Тэр мундаг хүн байсан. Бас Монголын цустай өөртэй гэж яриад байдаг гэж бодож. Тэр чинь тэрэн ч юм ерөнхийдөө жоохон халимг тал руугаа сэтгэлтэй хүн. Халимг тал руугаа. Тэнд чинь айлмаг айч одоо одоогийн халимгч айл болгон пөөшөөр зургал байж байна. Ахуу за. Халимика гэж нэг айлын хөөхөн зориулсан шилгээр бүр ингээд хадаад орчуулсан. Халимгтуу? Тий. Уу за. Тэр хөөхөн чи хөөхнүүдэд бөөшгөн дандаа шүлэг зориулдаг байсан юм байна. Тэгтээ зохой зэйдэн байгаагүй л хөдөө суулт. Хөөхнүүд өрсөн оролддог байсан юм байна. Цэгаан хөөхөн зориулсан байгаа. Эсвэл дэлхийн хөөхөн шүлэг зориулсан байгаа шүү. За. Заа баярлалаа үзэгчдээ. Ингээ манай өнөөдрийн нэвтрүүлэг дууслаа. Ирэх 7 өдрийн нэгдүгээр өдөр иргэд уулзъя. Баярлалаа. Заг. Thank you.